Хятадтай саврын нэрийг янзаг гэдэг гэр бүлийн гишүүн хайртай дотны найз. Энэ нохооны эзэн болох болормаа янзаг хоёр сонин түүхээр холбогдчихэ. Эхэн өгчгсөн учраас энэ нохойг харнялхаас нэхлээд угжиж өнөөдөр ийм том болгосон. Ямар нэг үнэтэй үйлдвэр биш зүгээр л сайн эзэнтэй болсон азтай саврын нэг төлөөлөл юм аа. Баян өшөнд нэг нохоо ийм хавийн ирлицгийн төрөлтэй тийм нохоо ингээд хоолоогоор нэгээд төмөрөс ороогдсон. Тэгээд тэр нь удаа шархалцаа айгүй хэцүү. Тэгээд хээлтэй нохоо явж ийнэ гэд. Тэгээд тэр нь азтай савар тэр үед сос гэд мал өмдөлтөд хамтарч ижилдэг байсан. Тэгээд тэн дээр гүлгэн төрцөн ингээд хоёр гүлг гаргасан. Ир им хоёр гүлг гаргасан байгаа гэд. Тэгээд тэрэн дээр нь би гурлангийн үргэж авчихсан байхгүй юу. Ээжтэй наа тэгээд тэр ээж нохоо нь болохоор тэр хөгшин нохоосон болохоор нэх удаагүй тэгээд нөгөө гудамжинд тэнж явдаг жижиг биеттэй нохоо том нохоотой хээлдэд тэгээд тэр нөгөө самны хувдар хавдар болсон. Аа тэгээд ээж нь утуулсан байхгүй юу. Залуус нийгмийг шударга инрэнгүү байлгах тал дээр хүчтэй ажиллаж ирсэн. Тэдний нэг бол Азтай савар нэртэй төрийн бус байгууллага. Байгууллага 3 жилийн өмнөөс гудамжиндх бэрцэн гимцэн эзэнгүй золбин нохтын төлөө нэгдэн ажиллаж эхэлжээ. Золбин нохтыг буудаж устгахад улсаас 900 сая орчим төгрөгийг зарцуулдаг. Энэ мөнгөөрөө айлын им нохоонуудад спей буюу үржлийг нь хаах мис ажилбар хийгээд эхэлчихвэл золбин нохоог буудаж алах шаардлагагүй болох бөгөөд хамгийн үр дүнтэй ажил гэдгийг олон улсын туршлага нотлоод байгаа юм. Яг бид нэр 13 сошиал шин хүмүүсээ сандуу босгох замаар ч юм уу хувийн бус тэмдгүүдтэй хамтраад 150 айлын охиныхон спейж гэсэн байна. Яг тэрийг зөв ингэ бодоод үзэхэд 150 нохонд нэгэн жишээ нь цаашаа 6-аар өрчихсэн тийм жилд 2 удаа төрнө. Ингээд тооцоолоод бодохоор 7-8000 нохоо гүлэг төрөхөөс сэргийлцсэн байна. Зөвөр л би одоо 150 нохон дэр. Бяцхан тоо бодцгоё. Нэг им нохо жилд 2 удаагийн төрөлтөөр 12 гүлгийг төрүүлдэг. Төрөлтийн 20-30% нь хөлдөж осгож машин дайруулж өгдөг бол харин 30-40% нь буудуулж өгдөг. Үлдэж байгаа хэсэг нь өсөж үрцээр. Үржил хаалгаагүй нэг нохо 6 жилийн дараа гэхэд өсөж үрцээр 60-70 мянга болно гэдэг тооцоолыг Америкийн нэгдсэн улс нь гаргасан байдаг. Нохтыг буудаж алхаас гадна хүзүүг нь боож устгадаг. Зарим тохиолдолд нохоо тухайн алсыг тастаад зүхтдэг байна. Хагас амьд тарчлаантай хүзүүгээ боолгосон нохтын амийг нэг бус удаа аварсан юмч ийм ярьж байна. Нуургалах гэж барьж байгаад алдчихдээ юм л да татаал чангуудсалтал одоо яадаг юм бэ? Тэгж байгаад нөгөө тасалчдаг. Тэнгүүтээ нуургалангуудаа нөгөө нэг хүзүүнд нь үлдчихдэг. Тэгээ тэр нь ингээ удаад яваад хараа бүр ингээ цагаан мөгөрсө хоолонд нь ингээ тулаад тэгээ бүх мах арсын ингээ зүсцэн байгаа аахгүй юу? Тэгээ тэр чинь хоол иддэ чатгаа болоод тэгээ бүр нүд талтран болцсон. Тэгээд яг ингээ зүс тэрийг нь одоо уяаг нь аваад үцгэр бүр айгу удцсан. Цаашаа бүр ингээ чигдээд цагаан мөгөрсө хоолонд нь хөрцөн тийм юм уу зөндөө ирж ийсэн. Нөө уургалах гэж байгаад алдаад уяан тасардаг ч юм уу тийм юм аяг зөндөө ирсэн. Төгсгөлд нь амтэн тижээж байгаа л эзэд нь маш хариуцлагатай байх хэвээр. Олон улсад спей аргыг хэрэгэлсэн бөгөөд өнөөдөр золбин нохоогоо яах вэ гэж айх шаардлагагүй болсон байдаг. Харин ч ноход үн цэнтэй цөөн бөгөөд илүү үйлдвэр ухаанд нь анхаардаг цаг болоод байгаа юм а. Гэтэл 21-р зуунд бид золбин нохоо осгох ажлыг аль социализмын үеийн аргаараа хийсэр байгаа боловч өнөөдөр асуудал цэгцэрхэн байтугай улам ужиг асуудлуудыг бий болгосоор байна.